санаа суулаа яг байна. Өнөөдөр та бүхэндээ сонгодог нарны мөргөл дасгалыг танилцуулж байна. Энэхүү дасгалыг ахмад настан хүүхэд, эрэгтэй эмэгтэй гээд бүгд хийх боломжтой учраас гэр бүлэрээ оролдоод үзээрэй. За ингээд дасгалдаа орцгоё. Энэхүү дасгалаа амьсгалтайгаа хамт хийн. За амьсгалаа аваад хоёр гарыг дээш нь амьсгалаа гаргаад ташаагаараа нүглэрийн амьсгалаа аваад цээжээ хагас өргөөд амсгалаа гаргаад гарын алхыг газарт баруун хөл хойшоо өвдгөөр нь тавиад амсгалаа аваад цээжээ өргөөд амсгалаа гаргаад доош сайдар сууж өгье. Амсгалаа аваад гарын алхыг дээш нь цээжээ дэлбэлүүлээ. Амсгалаа гаргаад гарын алхыг доош зүүн хөлөө хойш нь банз байрлалаасаа чатуранга руу амсгалаа аваад цээжээ дэлгий. Амсгалаа гаргаад доош харсан нохой байрлал руу. За энэ дээр нуруугаа сайхан урт сунгаад амсгалаа аваад баруун хөлийг дээш үргэе. Амсгалаа гаргаад хоёр гарын хооронд авчираад зүүн өвдгөө газарт амсгалаа аваад цээжээ өргөж өгье. Амсгалаа гаргаад доош дахин сууж өгье. Амсгалаа аваад хоёр гарыг дээш нь цээжээ дэлбэлүүлээ. Амсгалаа гаргаад гарын алхыг газарт зүүн хөлөө өргөж амсгалаа аваад цээжээ хагас өргөе. Амсгалаа гаргаад ташаагаараа нугларч өгье. Амсгалаа аваад цээжээ дээш өргөн сайдар сунж өгье. Амсгалаа гаргаад гарын алхыг цээжинд авчирье. За нөгөө талдаа хийцгээе. Амсгалаа аваад хоёр гарыг дээш нь сунж өгье. Амсгалаа гаргаад ташаагаараа нугларье. Амсгалаа аваад цээжээ хагас өргөе. Амсгалаа гаргаад гарын алхыг газарт зүүн хөлөө хойшно. Өвдгөөр нь тавилаа. Амсгалаа аваад цээжээ өргөж өгье. Амсгалаа гаргаад доош дахин сууж өгье. Амсгалаа аваад хоёр гарыг дээш нь цээжээ дэлбэлүүлээ. Амсгалаа гаргаад хоёр гарын алхыг газарт баруун хөлөө хойш. Банз байрлалаасаа амсгалаа гаргаад чатуранга. Амсгалаа аваад цээжээ дэлбэлүүлэн дээш харсан нохой байрлал. Амсгалаа гаргаад доош харсан нохой байрлал. За энэ дээр нуруугаа сайтар сунгаж өгье. За эндээсээ зүүн талынхаа хөлийг өргөөд хоёр гарын хооронд авчирье. Баруун өвдгөө газарт тавиад за амсгалаа аваад цээжээ өргөлөө. Амсгалаа гаргаад доош сууж өгье. Амсгалаа аваад хоёр гарыг дээш нь цээжээ дэлбэлүүлээ. Амсгалаа гаргаад гарын алхыг газарт баруун хөлөө өргөж. Амсгалаа аваад цээжээ хагас өргөе. Амсгалаа гаргаад ташаагаараа сайтар нугларье. Амсгалаа аваад дээшээ босъё. Амсгалаа гаргаад гарын алхыг цээжинд. Энэ мэдчлэн баруун зүүн талдаа 3-3 удаа хийгээд үзээрэй. Амсгалаа аваад дээш сайтар сууни. Амсгалаа гаргаад ташаагаар нугларан амсгалаа аваад цээжээ хагас өргөе. За энэ үедээ хөлийн ардлаа сайдар сунгаж өгөхийг хичээгээрэй. Амсгалаа гаргаад баруун хөлийг хойш амсгалаа аваад цээжээ өргөе. За энэ үедээ хоёр ташаа урагшаага цэг харсан байхыг хичээгээрэй. Амсгалаа гаргаад гарын алхыг доош газарт. За банз байрлалаасаа доош планк руугаа орохдоо суугаа хавчин хийхийг хичээгээрэй. За амсгалаа уртаар авъя. Удаанаар гаргъя. Энэхүү нарны мөргөлийг хийхдээ амсгалаа хамраараа аван хамраараа гаргын хийн. За үүнийг йогт ужаа амсгал гэж хэлдэг. За хамраараа амсгалаа авъя. Хит хитэн тойрог хийгээд ирэхэд таны бие амсгал болон дасглаар цээжилсэн байхыг та анзаарах болно. Сунаж биеэ тэнийлгэж байгаа үедээ амсгалаа авна. А харин биеэ хумж нугалж байгаа үедээ амсгалаа гаргана гэж төсөөлөн хийгээд үзээрэй. За нарны мөрөглийг ямар ч үед амсгалтайгаа хамт хийхийг бүү мартаарай. We'll be right back.
Тэнхүү дасглаа 3 тойрог. Баруун зүүн талдаа 3-3 удаа гэсүг хийгээрэй. Хэрвээ чадах юм бол 5 удаа хийгээд үзээрэй. За, амсгалтайгаа хамт энэ хүү дасглыг хийснээр таны цусны эргэлт сайжирна. Мөн биеийн тамир тэнхээт нь нэмэгдэж дархлаат нь сайжрах боломжтой. Мөн хөдөлгөөний дутагдaltaй бол энэ хүү дасглыг 7 хоногт тогтмол 3-4 удаа хийм өөрийн эрүүл мэндийг дэмжээрэй. За, ингээд та бүхэндээ эрүүл инх сайн сайхан бүхнийг хүсье. Дараагийнхаа бичлэгээр уулзъя.